За өдрийн мэндийг хүргэе эрхэм үзэгчдээ сайхан амар цааш гинөө. За сайн байцгаана эрхэм үзэгчдээ. За Улс телевизийн кино гадаад нэвтрүүлгийн албаныхан за ер нь уран бүтээл редакцийн орондоо ярилцаад амралтын өдрүүдээр та бүхний өөрсдөө үзэх киногоо өөрсдөө сонгож байвал яасан бэ гэсэн ийм шийдэл төрсэн байгаа тийм ээ. Тийм тийм. Тэгэхээр манайх бас одоо саяхан бас киноны шинжиллийг сүлд синема кино театртай хамтран хийсэн байгаа. Тэгэхээр ямар ямар киноны фондуудыг нэмэр одоо бий болгож чадав? Шинээр бий болгож чадав? Сүлд синемагаас одоо хичнээн кино аав гэдэг ч юм уу. Тэр талаар бас яг манай одоо эфирийн найруулагч Бунт маань дэлгэрэнгүй тайлбар хийх уу хаа гэж бодож байна. Тийм ээ тийм. Манай Улс телевиз одоо сүлд синематай хамтран бас хамтарч ажиллаад нэлээд удаан хугацаа өнгөрсөн байгаа. Тэгээд манайхан бас сүлд синемагаас 2012 оноос хойш гарсан кинонуудыг авсан байгаа. 4-500 кино авсан байгаа. Яг ч 480 кино гэж бол байсан тийм ээ тийм. Тэгээд сүлд синема Батэрүүл захиралтай сүлд синемагийн хамт олондоо бас баярлж талархсанаа илэрхийлье. Тэгээд эдгээр кинонууд бол бүгдээрээ монгол хэлтэй дүрсний хувьд бол одоо маш өндөр түвшин. Full HD ийм кинонууд байгаа. За тэгээд мэдээж хэрэг ийм гоё гоё кинонуудтай болцсон чинь эдгээр кинонуудаа хүмүүстээ бас сонирхолтой хэлбэрээр хөргүүлдээр юм уу гэж бодсон ярилцсан. За ингээд хагсаа өдөр болгон та бүхэндээ кино сонгуул нэвтрүүлгийг шинээр хийж хүргэж яхаар ерөөхдөө ярилцаж тохиролцсон. За тэгээд өнөөдрийн хувьд ямар ямар кинонууд байна? 3 киног л өрсөлдүүлж байгаа тийм ээ. Тийм тийм 3 кино байгаа. Өнөөдөр бол одоо Need for Speed 1 гэх киног 14-нд гарсан шинэ кино бас. Маш сонирхолтой. Машины уралдааны тухай тийм бас адал явдалтай тийм кино байгаа. Тийм дараагийн кино нь одоо Gravity гэдэг нэг кино байгаа. Энэ киноны талаар одоо мэдээллийг өргөснээр. Тэгээ. Энэ кино Gravity гэд ингээл мэдээ ингээд сонсож байхад за сансрын нисгэгч тэр орны сансрын нисгэгч задгай сансар тийм хугацаанд ажиллаа гэж ярьж идэг штэ тий. А гэтэл энэ кинон дээр болох тэр задгай сансарт ажилтдаг бид нар болох тэр ингээл за яг мэдээж хэрэг сансрын нисгэгч тэг асар өндөр цалинтай асар нэр хүндтэй ийм ажил хийдэг хүмүүстэй задгай сансарт гараад одоо юу хийдэг яад хийдэг гэдэг Асар өндөр эрсдэлтэй гэж зүйл бас байдаг. Тэр одоо ямар ч тийм татах хүчний нөлөөл байхгүй тийм орчинд ажиллаж байхад гинт одоо ямар нэгэн байдлаар эвдрэл гимтэлчүүд юм осол гарвал яах вэ? Тэг ямар арга хэмжээ авахгүй яах вэ? Тэгэл ерөөсө задгай сансар тэгэл тэр жигтэй ингээл тэмээ тэнэл нисэл алгуулчихна гэсэн үг шүү дээ үндсэндээ бол. Тэг энэ киноны маань 2013 онд дэлгэсэнд гарсан. Гол дүрд нь жүжигчин Сандра Баллок за жүжигчин Жорж Клууни нар одоо энэ тоглосон ийм кино байгаа. Маш онц сонирхолтой. Ерөөсө киноны хувьд бол ерөөсө ярих юм бол байхгүй. Тэгэхээр бас найруулагч маань одоо эдгэр кинонуудын трейлерыг бас үзүүлэх байх гэж бодож байна. Тэгээ трейлер дээрээс нь бол яг уу гадаад хэлтэл байгаа л да. Яг одоо манай телевиз дээр бол гарах одоо трейлер кино маань бүтнээр нь монгол хэлтэй ийм кино байж байгаа. Тэгээд Gravity буюу татхууч гэсэн энэ кино бол гарсан цаг үедээ бол бокс офисыг бол байлтан дагуулж байсан. Үнэхээр юм бол одоо яалтчгүй тасархай тийм өөр ертөнц өөр орчлонгийн бидний огт мэдхгүй зүйлсийн тухай өгөөсөн. За одоо юу гэдгийг зам тээврийн осол гарлаа бол бид нар ямар нэгэн байдлаар маш унсан машины татаа босгоч нь гихсэн чи. Тэгвэл задгай сансарт осол гарвал тэр хүмүүс одоо юу за одоо энэ хойно одоо энэ трейлер нь гарч ийн тийм ээ. Дэлхийн ертөнцөөс 372 майлын өндөрт буюу ойролцоогоор 500 орчим километрийн өндөрт гэж байгаа. Тэгээд найруулагч бас дэлгэцэнд энэхүү трейлерийг өгөх бах бас Twitter давхар тайлбартай явуу гэж бодож байна. Gravity киноны буюу өнөөдрийн кино сонгуул нэвтрүүлгийн хамгийн эхний одоо өрсөлдөж байгаа татхуч киноны трейлерийг та бүхэндээ хүргье. За ингээд дэлхийн ертөнциос дээшээ 372 майлын өндөрт буюу 500 орчим километрийн өндөрт амьдрал сансар ертөнцид бол амьдрал байх боломжгүй юм а гэсэн ийм одоо тайтл тайлбар их гарч эхэлж байгаа. За энэ киноны ингээд явцаас харж байхад бол ерөөсөө ингээд задгай сансрын хөлөг дээр ямар нэгэн байдлаар осол болсон нь бол харагдаж байгаа юм тийм ээ. Тийм тийм. Киноны гол дүрэн жүжигчин маань бол ингээд одоо дэлхийн татхуучны нөлөө байхгүй юм орчин ингээд эргэлтээд одоо яах гэж байгаа нь мэдэгдэхгүй тодорхойгоо цаанаас нь бол заавар өгөөд байгаа. Одоо ингээд өөрөө ирэхгүй одоо тэр нэг бүсээ тайлна аюулгүй бүсээ. Одоо ингээд хайчих бай. Гэр алгалтж байгаа байхгүй. Энэ үнэхээр сонирхолтой тий. Тий, үнэхээрийн онц сонирхолтой. Яг одоо ингээд эндээс цаашаа яах вэ? За, энтэй бас төстэй Inception гэдэг киног бол одоо манай үзэгчд бол үзсэн байх гэж бодож байна. За, Gravity гэдэг энэ татхууч гэдэг кино. Үнэхээрийн
маш бага үртгээр бүтсэн. Маш бага үртгээр бүтээд асар одоо өндөр орлогыг олж чадсан кино гэдэгээрээ давуу талтай ийм кино байгаа. Тэгэхээр энэ киног бол одоо бид бүхэн бэлтгэсэн байна. За хоёр дахь киноны хувьд бол бонд маань тайлбарыг өгөх бах тийм ээ. Ямар кино байгаа лээ? Need for Speed. Need for Speed 2014 онд гарсан кино байгаа. Need for Speed-ийн талаар ч одоо хүүхдүүд залуучууд бол их мэднэлтэй. Тоглоомынос нь маш их. 1 2 3 4 5 6 одоо 7 8 гарсан баха. Тэгэхээр би кинонд байд гэж баг мэддэг байсан. За. Тоглоомыг нь маш сайн мэддэг гэсэн юм байна. Тэгж байгаа тайна. Кинон гарсан юм хэрэг мэдээж одоо Fast and Furious гэдэг одоо байгаа шүү дээ. Тийм. Галзуу хурд. Ойролцоо гэж бодсон. Тэрнтэй л энэ ойролцоо болоо гэж бодчих юм. Би бас үзчих амжаагүй. Тэгээ трейлер гэдэг нь үнэхээр сонирхолтой санагдсан. Тийм. Энэ киноны найруулагчид бол Scott Waugh гэж одоо найруулагч ажилласан юм байна. За, продюсерар нь бол John Gatins, Patrick O'Brien, Mark Sorian гэсэн ийм продюсерууд ажилласан. За, 2014 оны 3 сарын 14-нд дэлгэцэн даах гарсан ийм кино юм байна. Гол дүрд Aaron Paul, Dominic Cooper, Kidi Goody, Imogen Poots, Ramon Rodriguez, Michelle Keaton гэсэн ийм жүжигчид тоглосон. Хөгжмийн зохиолч Nathan First гэсэн ийм хөгжмийн зохиолч ажилласан юм байна. За, Walt Disney Studios, Motion Picture Studios-ийн хамтын бүтээл 2014 оны 3 сарын 12-нд бол Англид одоо Их Британд анхны цацалтаа хийсэн. За, 14 оны 3-р сарын 14-нд бол Дэлхийн даяар цацалтаа хийсэн юм байна. За, ерөнхийдөө бол зураг авагдсан газрууд бол Америк нэгдсэн улс, Франц, Их Британь, Филиппин зэрэг орнуудад зураг авалтууд хийгдсэн. За, нийт үргэлжлэх хугацааны хувьд бол 130 минут үргэлжилдэг ийм хугацаатай. За, бүтсэн төсөм нь бол 66 сая доллараар бүтсэн. А гэхдээ бокс офисоос за хичнээн долларын орлого зөвлөсөн гэж бодож байна. Миний бодлороо за ерөнхийдөө багцаа хэлэхгүй тийм ээ. Бүтсэн төсөв бол нэг 66 сая доллараар бол бүтсэн юм байна. Тэгэхээр одоо яг одоо энэ ард гарч байгаа нийт төсөв. Тэгэхээр үнэхээр ашигтай ажилласан тодорхой. Одоо амжилттай төрсэн байгаа, олонд төрсэн тийм ээ. Тэгэхээр амжилттай 66 сая амрикийн доллар гэдэг чинь 100 саяг бол олсон байж мэдээ ашигтай ажилласан байгаа тийм ээ. Тийм ч тийм байгаа. 100-аас 150 сая гэж би бол боддог. За тэгвэл баг байна гэж хэлээ. 203.3 сая долларын ашиг болсон. Ерөөсөө энэ box office маш богино хугацаанд буусан. Яг тэгэхээр бичлэг нь бол хулгай дэх хурдан алдагдсан юм билээ. Өшөө илүү ашиг болох боломжтой байсан юм байна. Өшөө илүү ашиг болох боломжтой байсан. Тэгээ 3 нугуулж олсон ба шүү дээ. Тийм, үндсэндээ бол яг нэг 7-оос 8 7 хоног box office бол байсан. Тэгээд хулгай алдагдсны улмаас маш хурдан хугацаанд кино театруудын одоо тайцнаас хэм удаа дэлгэснээс маш хурдан хугацаанд буутсан. Гэхдээ энэ хоорондоо бол 200 гаруй сая долларыг олж цуглуулж чадсан ийм гайхамшигтай кино байгаа. За, ингээд ямар ч байсан эхний хоёр кино бол юм байна. Тэгээд мэдээж хэрэг кино сонгуул нэвтрүүлэгтэй холбогдож өөрийнхөө үзхийг хүсэж байгаа киног та бүхэн 98984838 дугаарын утсанд холбогдоод шууд өгөх боломжтой. Тэгээд кино сонгуул нэвтрүүлэг өнөөдрөөс эхлээд болвол явж байгаа хамгийн анхны дугаар нь байгаа. За, цааш цааштай бол манай телевизийн эфирийн найруулагчид, за тэгээ манай бас шин одоо тодрон гарч байгаа лавга маань бас кино сонгуул нэвтрүүлгийн буянт хоёр маань хийж та бүхэнд хөтлөн хүргэх болно. Тийм ээ. За, ингээ баг ихний оролцогч орж ирж байгаа шүү гэн тийм ээ. За, ихний оролцогчтойгоо холбогдъё. За, энэ микрофоныг ингээ. Аа байна. За, сайн байна уу? Сайн. Амралтын өдрийн минь сайхан амарч байна уу? Энэ ямар ямар кино? За, өнөөдөр бол нь шүү дээ, тийм ээ. Одоогийн байдлаар танилцуулагдсан хоёр кинон татхуч гээ, Gravity гээд кино байна. Хоёр дахь кино Need for Speed гээд одоо нөгөө Fast and Furious гээд галзуу хурд киноноос арай өөр. Гэхдээ одоо амьдрал бол хурдны одоо эц төгсөлгүй хөдөлгөөнд оршино гэсэн гол агуулгатай. Маш сонирхолтой кино байгаа. Гурав дахь нь бол Taken 2 буюу хулгайлагдсан нь 2 гэдэг нэртэй ийм кино байгаа. Ийм гурван кино өнөөдөр өрсөлдөж байна да. Аль кинон саналаа өгмөр вэ? Саналаа өгье. Аль кинон саналаа өгье гэж бодож байна. Хоёр. Аль нь юм бэ? Хоёр гэдэг нь одоо аль гэсэн үг вэ? Need for Speed үү? Машинтай кинон дөө. Зинээ. За, ер нь ч баг манай оролцогчдын сонирхол тэн дээр нэгдэх болоо гэж бодож байна тийм ээ. Би бас үзээгүй байгаа. Гэхдээ одоо миний танилцуулах гэж байгаа 3 дахь кино бол одоо бас асар сонирхолтой кино байгаа. Энэ юу гэхээр зэрэг та бүхэн одоо нэр жүжигч нь Liam Neeson-ыг бол бүгдээрээ сайн мэднэ. Жүжигч нь Liam Neeson-ы Taken 1 буюу Хулгайлагдсан 1 гэдэг киног бол үзээгүй юм гэж юу нэг баг байхгүй болоо гэж би бол бодож байна. Тэгээд 1-р ранг дээр
аяллаар явсан охин нь Сербийн одоо мафуудад одоо яг одоо энэ дэлгэцнэр одоо хойно гарч байгаа. Сербийн мафуудад хулгайлагддаг бол охиныхоо хойноос явж одоо тийм охиныгоо ямар ч үсэн авардаг. Аврах замдаа тэр одоо Серби, Мексикийн маш олон мафийн маш олон одоо сөрөг тийм хүний наймаа эрхэлдэг хүмүүстэй тааралдаж тэдний бүгдийг нь ялан дийлж охиноо авардаг. А хоёрдугаар анги нь бол маш их хүлээлттэй байсан. За одоо ингэ трейлерийг бас та бүхэнд үзүүлэх бах. За мэдээж хэрэг Taken 2 кино бол та бүхний сайн мэдж байгаачлаа. А Холливуудын алдарч үжигчин Шпритан гаралтай алдарч үжигчин Лайм Нисний гол дүрд нь тоглосон. Ийм кино 20 дугаар зуун буюу одоо 2000 дугаар зуун Century Fox киноны бүтээл. За ингээд киноны ихэнд бол ингээд нөгөө 1-р анги дээр алагдсан мафийнхны эцэг нь мафийн залуучуудын эцэг нь одоо хөвгүүдэд оршуулж өшөөгч нь бол авнаа гэж байгаа. Ам тангар өгч байгаа оршуулганд ирнэ. За ингээд одоо ингээд үүнээс цааш одоо маш олон зүйл болно доо. Lime Nice 1-р анги дээр маш олон одоо хүний 8-аачин, хар тамхины 8-аачин гимт хэрэгтнүүдийг шийтгдэг болвол 2-р анги дээр тэдрийн ард үүдэг одоо жинхэнэ аимшигт мафийн толгойлогчд Lime Nice гэж одоо энэ залуугийн хойноос ангуучлах юм байнамаа. Тэгэхэр зэрэг мэдээж ирэг үйл явдал хэрхэн өрнөхийг харахыг хүсэж байгаа хүн маш олон байгаа гэж би бодож байна. Тийм би ч гэсэн үнэхээр. Тэгэхээр зөв Taken 2 гэдэг кинон дээр ч гэсэн нэлээд их өрсөлдөөнүүд бол бий болох бах. Тийм. За ямар ч байсан сүлд кино театр та бүхэнтэйг холбогдож манайдлын үстэй хамтран ажилласнаар үзэгчдийн маань хувьд киноны сонголтын дээр маш олон өөрчлөлтүүд, маш олон одоо шинэ цус сэлбэлтүүд бол бий болж байгаа. Сүлд кино театрын хамт олон манайдлын үстэй хамтарч ажиллан за мэдээж хэрэг хэрвээ энэ кино сонгуульд өрсөлдөд гарч чадаагүй кинонууд байх юм бол тийм ээ. Үзхийг хүсдэг ч юм уу үзэж амжаагүй кинонууд байх юм бол сүлд синема дээр очиод өөрсдөө үзэх бүрэн дүрэн боломжтой боломжтой. За тэгээд мэдээж хэрэг бас сонирхолтой асуултуудыг асуу. Тэгээд асуултанд манаас амжилттай хариулж чадсан оролцогчдыгоо сүлд синема кино театрын 100,000 төгрөгийн үйлчилгээний эрхээр бас шагнаж урамшуулах ийм бодолтой байгаа. За ингэж бас холбогд тэгж байх шиг байна. Оролцогч холбогдчих шиг байна. Байна уу? Энэ чи минь өнөөдрийн минь төргий. Баярлалаа. Тэгэхээр дамжлагч өдрийн төргий. Баярлалаа. Сайхан амарч байна уу? Сайхан. За, аль киног нь үзмээр байна? Санаа оноо юу байна? Need for Speed. Need for Speed. Урд нь үзэж үзэж амжаагүй байгаа юу, тийм ээ? Амжаагүй. Үзэж байгаа юу? За, за. Би ер нь асуултаа асуучих гэж бодож байна. За би дөнгөсөө одоо хоёр киноны орлого болон зарлагуудыг бол хэлчихсэн байгаа. Тэгэхээр Lime Nissen гэдэг одоо энэ жүжигчний тоглосон энэ Taken 2 буюу хамгийн сүүлд танилцуулагдсан кино шүү дээ. 3 дахь кино. 3 дахь киноны бүтсэн одоо зардал олсон ашиг. Олсон ашиг хоёрыг нь дээшээ доошоо 5 сая долларын зөрүүтэйгээр хэлэх юм бол сүлд синема кино театрын 100,000 төгрөгийн үйлчилгээний эрхээр бас шагнаж урамшуулах юм байна. Тэгэхээр багцаа байна уу? Бүтсэн өртөг, олсон ашиг. За, олсон нь уу, бүтсэн өртөг нь уу? За, бүтсэн тед, олсон тед гэж хэлээд хэлээрэй тийм. 100 орчим байгаа олсон. Зарлагдсан 100 орчим сая. За, олсон ашиг. Тэгээд олсон нь болохоор нэг 182 За би бол дээшээ доошо 5 саяын зөрүүтэй гэж хэлсэн шүү дээ. Тэгэхээр харамсалтай байлаа. Хариулж чадсан. Гэхдээ таны саналыг авсан Need for Speed одоогийн байдлаар 2 саналтай болно. Баярлалаа тань. За. За тэгээд манай кино сонгуул нэвтрүүлгийн санал асуулга бас Facebook page хуудасаар манай Ус TV гэсэн page хуудасаар Facebook-ийн page хуудасаар давхар санал авч байгаа. Санал маань бол авагдаад явж байгаа. Тэгэхээр зэрэг дараагийн оролцогчтой бас холбогдъё. Асуултаа энэ завсар дахин хэлье. За, өдрийн мэнд сайхан амарч байна уу? Байна уу? Байна уу? Тавтал устлын кино сонголт холбогдсон байна. За, энэ холбогдсон өөрөө мэдэхгүй багш юм тийм ээ. За, дараагийн оролцогчтойгоос боломж олгоё. Тэгээд Lime Nissen гэдэг энэ хөө алдартай жүжигчний тоглосон Taken 2 уран сайхны кино бүтсэн өртөг за олсон ашиг хоёрыг одоо 5 сая долларын наантай цаантайгаар одоо хэлж чадах юм бол
Сүл синемагийн 10,000 төгрөгийн эрхийг та бүхэн хожих юм боломжтой. За ингээд ерөнхийдөө эхнээсээ авахуулаад за энэ оролцогчтой холбогдчиход бас трейлерүүдээ нэг удаа бүтнээр нь хүрчихье гэж бодож байна тийм ээ. Тийм ээ. Зөв асарчлаа. Ачаал лифт болгох гэж явах шиг байна. За манай утасны ачаал манай утас 9848 мань энгийн утасны тарифаар явуулах төр маш их хүн холбогддог. Тэгээд ачаал үсээд бас тасарчаад байдгийн. За тэгэхээр эфир найруулагчтайгаа холбогдоод шууд бас трейлерүүдийг дуутай хоолойтой нь үзүүлчихэд тэгээд эргээд буцаад нэвтрүүлэгтэй байхгүй гэж бодож байна тийм ээ. За ингээд ирэх юм үзэгчтэй өнөөдрийн кино сонгуулийн нэвтрүүлэгт төрсөлдөж байгаа 3 киноны трейлерыг та бүхэндээ хүргье. Where's home, Dr. Stone? Lake Zurich, Illinois. Is there somebody down there looking up, thinking about you? I had a daughter. A little girl with brown hair. Tell her that I'm not quitting. They took everything from me. I do not fear, for you are with me. All those who defied me shall be ashamed and disgraced. Those who wage war against me shall perish. I will find strength, find guidance, and I will triumph. Slaughtered our men, our brothers, our sons. We will find him. We will have our revenge. Surprise! Oh my God. I was just leaving you a message. I wanted to surprise you. Well, you succeeded. Welcome to East Temple. Mom, look at this. Oh, it's beautiful. Dad's the best, huh? Yes, he is. He's here. I want all three of them alive. Listen to me carefully, Kim. Your mother is going to be taken. And people are going to come for you, too. What are you going to do? What I do best. Where is she?
10 minutes. This is not a game. I will finish this thing. You just have to die. За ингээд үзэгчд маань бас трейлерүүдийг хүлээн авч үзсэн бах оролцогч орж ирж байгаа шиг байна. За сайн байна уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Сайн байна уу? Сайхан амарч байна уу? Gravity кинон дээр тийм ээ. Яагаад энэ кинон дээр санал өгөх болов? Мэдээж хэрэг шинжлэх ухааны уран зөгнөлт юм кино байгаа тий. За. Gravity киноныг саналтай болсон. За тэгвэл асуулт сонсч амжсан уу? 100,000 төгрөгийн сүлд синемагийн эрхийн бичгийн төлөх асуулт. Асуултаа сонсч амжсан уу? За, асуултанд хариулах уу? Миний хэмжээ 370-370 юу нүлээ? Бүтсэн зардал нь уу эсвэл одоо олсон орлого нь уу? Нийт ташин бүтсэн сайн мэдгүй байна уу? Зай харамсалтай байлаа тийм ээ. За ямарсан дараагийнхаа оролцогчдод боломж олгоё. За ихдээ маш их төгсөн гэж маш их төгсөн гэж хэлж болно. Ерөнхийдөө бол за тэгэхээр бүтсэн зардал олсон орлого хоёрыг нь хоёуланг нь хэлэх хэрэгтэй. Хоёуланг нь хэлэх хэрэгтэй. Тэгэхээр ойлгомжтой өднөөс одоо бүтсэн зарлалыг нь бас эхэлж хэлээд олсон ашиг нь тдэ гэж хэлвэл бас ааха тэгвэл ойлгомжтой байх хаа. Битүүрт бол их ойлгомжтой байна тийм. Сая одоо дараагийн үзэгчтэй олох тийм. За та олгогдсон байна. Байна уу? За өдрийн минь сайхан амарч байна уу та? Сайхан. Аа сайхан амарч байна. За. За аль кинон санал өгөх гэж байна? Сүүлийн кинон санал өгөх. Taken 2. Taken 2 уу? Тэрийг мэдгүй юм шиг ачаа очтой тийм. Хоёр гэж юм. Урд нь нөгөө нэг өгчтэй нэг өстэн дэлдэв. Мо яг мо. Одоо л эхнэрээ барьцаад тавьчихна. Тэ энэ үнэхээр сонирхолтой, асар сонирхолтой кино байгаа. За тий, за. Асуултандаа бас давхар хариулъя. Асуултандаа хариулаад 100,000 төгрөгийн сүлд синемагийн ирэх хожих боломж байгаа. Энэ юу дөнгөс таны санал өгсөн Taken гэдэг, Taken 2 гэдэг кино хичнээн доллараар бүтээд хичнээн долларын ашиг олсон бэ гэдгийг дээшээ доошо 5 сая долларын зөрүүтэйгээр хэлэх юм боломжийг олгож байгаа. 180 250. За, нилийн хол зөрчлөө. Тэглээ. Нилийн хол зөрчлөө. За, яг дахин холбогдож болно. За, баярлалаа. Санал өгсөнд баярлалаа. За. За, Taken саяны Facebook-ийн хамтлалтаар бол одоогийн байдлаар бол Need for Speed хамгийн тэргүүлж яваа гэсэн. За битүүр дээр ч гэсэн бас одоо уцаар авж байгаа санал дээр ч гэсэн бас тэргүүлж явна. За дараагийн оролцогчтой болов гэдэг. Баян сайн байна уу? Баян сайн байна уу? Сайхан амарч байна уу? А нэгдүгээр кино гэдэг нь юу? Нэгдүгээр кино гэдэг нь Gravity юу? Тийм. Нөгөө нэг сансар харь гарагтай мөн үү? Тийм үү? За нэгдүгээр кино дээр санал өглөө. Асуултанд хариулъя. Асуултанд хариулах уу? Тийм. За хэдэн төгрөгөөр бүтсэн хэдэн төгрөгийн ашиг олсон бэ? А төгрөгийн долларын? 3,000 доллар ашигласан. За бас жоохон зөрчлөө одоо харамсалтай байлаа. Дахиад холбогдорой. За ер нь манай оролцогчид бол
Шулуухан шулуухан явж. Шулуухан шулуухан хэлж чинь 128 долларыг бүтээд ясбаар долларыг бүтж чинь үнсэндээ 250 мянган төгрөгөөр бүтцсэн гэсэн үг шүү дээ. Тэгээд бокс оффист бол Tekken 2 бол маш удаан явсныг би бол тод санаж байна. Ерөнхийдөө нэг 3-аас 7 8 дугаар байрны хооронд бокс оффист яваад лээс. Бокс оффист гэдэг бол ерөөсөө энэ шүү дээ. IMAX гэж кино театрын сүлжээ байдаг. IMAX кино театрын сүлжээнд хичнээн хүн кино үзэж байгаа, хичнээн хүн одоо касанд орлого олж байгаа гэдгийг Америкийн болоод Европын кино театруудад ингэж нэгтгэж дүгндэг юм нэг хэсний одоо киноны том сүлжээ. Хамгийн бодиттой зөв дүн гаргадаг ийм кино театр. Одоогийн байдлаар их юм бол хамгийн өндөр зөвхөн одоо энэ касын орлогоор IMAX-аар хамгийн өндөр орлого олсон кино бол яахын аргагүй одоо бүхний эзэн би бодож байна. За бүхний эзэн бол биш. Тийм. Энэ Аватар кино 2.8 тэрбум долларын ашиг олцсон баг. Одоогийн байдлаар. За тэгэд харин энэ Аватар киноны ашгийг эвдэж мидэх нэг кино саяхан гараад одоо 3 тотал өнөختө бокс оффисыг тэргүүлж явж байгаа нь Star Wars буюу Оддын дайн киноны төгсвөлийн анги 7-р анги. Одоогийн байдлаар бол 3 7 оны дотор нийтдээ 760 гаруй сая долларыг олчихсан явж байгаа. Одоо хүртэл яг нэгдүгээр баримтаар явж байгаа. 1-р баримтаар явж байгаа. Одоо нэгээс буураад 10 хүртэл бол ашиг олсоор л байна. Олсоор л байна гэсэн үг мэдээж хэрэг. За тэгээд дээрэс нь касны орлогыг бас ингэ дараа нь одоо Азад болоод бусад одоо Африкийн орнуудад IMAX-ийн кино сүлж одоо кино сүлжээ нэвтрсэн бусад орнуудаас мэдээлэл авч нэгтгэж гаргадаг юм байлээ. Тэгээд дээрэс нь киноны энэ орлого гэдэг бол зөвхөн одоо нэг кино театраар үзэж байгаа хүмүүсийн одоо орлого бол бас биш. Жишээ нь одоо Spider-Man киноны нийт одоо ашгийнх нь 40 орчим хувийг хүүхэлдэд эзэлчихдэг. Одоо хүүхэлдэд одоо чих тоглоомуд одоо Spider-Man-ийн хувц хэрэглэл тоглол чихмэл тоглоом одоо юу байдгийн те тэд нэр эзэлчихдэг. Одоо тэрний Spider-Man-ийн хүүхэлдэд тоглоомыг үйлдвэрлэхийн тулд бас Spider-Man-ийн бүтээсэн хүмүүсээс зөвшөөрөл авч мөнгө төлнө гэсэн юм байна шүү. Тэгээд тэр чинээгээр одоо жишээ нь зөвхөн л одоо манайхан бүгдээрээ мэдж байгаа те одоо нэг Kinder Surprise гэдэг одоо нэг дотор тоглоомтой шоколад байдаг шүү дээ. Тэрнт Superman-ийн баатаруудыг Spider-Man-ийн баатаруудыг оруулахын тулд би буруу сонсоог бол жилийн бараг одоо сая хэдэн зуун мянган доллар ч үлээдэ төлдөг. Зөвхөн л одоо тэд нэр өөрсдөө тэр одоо Spider-Man гэдэг нэрийг ашиглахын тулд л гэсэн үг шүү дээ. Зөвхөн киноноос гадна маш олон зүйлээр ашиг бол. Тийм, маш олон зүйлээр ашиг бол юм лээ. За өдрийн минь сайн хамарж байна уу? За. Саналаа өгөх үү? За. За саналаа өгөө. Need for Speed. Тий, хоёр дахь кино. Хоёр дахь кино, хоёр дугаартай. Need for Speed нэг уралдаантай кино тий. Тий, уралдаантай. За, асуултанд хариулах уу? 100,000 төгрөгийн эзэн болох боломж бас танд байна. За, буух уу? Буудал үз, юм ингэж мэдхүү. Мэргэн бууддаг бол онцгоч юм билүү. Дээшээ доошоо 5 сая долларын зөрүү бас хилж байгаа шүү. Зөрүүтэй буудаа. Тий. Буух гэж өвсөрсөн байгаа. За, олсон ашиг нь. За, а энэ олсныг нь хэлж гинүү та, бүтснийг нь хэлж гинүү. Хэн сая хэдээр 350 сая бүтээд 355 саяын ашиг болсон. Орлого зарлага бараг тэнцүү өссөн юм байна шүү дээ. За, харамсалтай байла да. Арай л харамсалтай байла. Би дөнгөж дөрөвхөн хилээд өнгөрсөн. Tekken 2 кино бол бокс оффисоос нэлээд удаан буухгүй явсныг бол би өөрөө маш сайн мэдж байгаа. Тийм учраас бокс оффисын шилдэг аравт өрсөлдөд яваад исэн кино бол орлоггүй шахам, ашиггүй шахам байна гэж бол бараг байхгүй л дээ. Харамсалтай байла. Аха. За одоо тэгвэл дахиад холбогдох боломж бол байгаа шүү дээ. Тэгээ хэдэн жудаа саналж болно. Тэгээ хэдэн жудаа саналж болно. Киногоо үзэхин тулд. За баярлалаа танд. Тэгэхээр ямар ч байсан ингээ кино сонгуул нэвтрүүлгийг яагаад хийх болсон шалтгаан ихэр нэгдүгээрт сүлд синема кино театрынхан маань санал тавьсан. Хоёрдугаарт гэх юм бол яг би телевизийн салбарт шууд нэвтрүүлэг хөтөлсөн миний хэд хөтөлсөн хамгийн анхны шууд нэвтрүүлэг. Тэгээ шууд нэвтрүүлэг алдаа оноо ихтэй байдаг ч гэсэн амар хэлбэр тийм. Тэгээд их сонирхолтой рил нэг одоо ямар нэг алдаа нь бүгдээрээ ил амар нүдэн дээр үзэгчдийн нүдэн дээр одоо алдаа гарах ирэх байхгүй юм уу да.
тийм байдаг учраас шууд нэвтрүүлэг надад сайхан байдгийг. Тэгээд ялангуяа кино сонгуулийн нэвтрүүлэг хүмүүс чинь кино үзэх их дуртай. Тэгээд кино сонгуулийн нэвтрүүлэг залавддаг л миний санджигаар нэг удаагийн кино сонгуулийн нэвтрүүлэг 1000 орчим мессеж ирдэг байсан санагдчихэ. Тэр ч одоо 2008 он шүү дээ. 2008 оны намар. Тэгээд бодохоор кино сонгуулийн нэвтрүүлгийг дахиж хийсэн дээр юм байна гэж би бүхэн бодсон. За өнөөдрийн хувьд бол бид 98 48 38 дугаарыг унтсан дээр за мөн Услицийн Ус ТВ пэйж хуудсан дээрээ бас саналыг авж байгаа. Одоогийн байдлаар утасны санал дээр ч гэсэн за Facebook хуудсны санал дээр ч гэсэн ерөнхийдөө бол Need for Speed бол тэргүүлэн явж байна. За өнөөдрийн өрсөлдөж байгаа 3 киноны хувьд та бүхэндээ дахин одоо нэг удаа трейлерыг битэрийн тайлбартайгаар нэг удаа хөрөгчихөө гэж бодож байна. Тэгээд ягаад гэвэл бас За энэ оролцоо чи явчих тийм ээ. Байна уу өдрийн мэнд төргий. Байна уу? Аа байна. Сайн өдрийн мэнд төргий. За ямар кино саналаа өхөө? Аа тэгэл хөө яах вэ? За манай асуултыг сонссон байгаа тийм ээ. Хариулах уу? Нэг майос төлөөр төлөснө. Дөрөнгөө гарын цолтой. Аа бас л баримжаа бол байна. Баримжаатай байна тийм ээ. Тэгэхээр даанч харамсалтай нас жоохон хол зөрчлөө. Ер нь бол баримжаа бол байна шүү. Бүтсэн болон олсон ашиг бол ер нь хоорондоо их баримжаатай. Харьцаа бол. Их харьцаа. Баярлалаа танд. За баярлалаа. За баярлалаа. За мэдээж хэрэг өнөөдрийн нэвтрүүлгийн маань ивэнтгч хамтран ажиллагч байгууллага Сүлт Синема хамт олон та бүхэнд Taken 2 киноны бүтсэн зардал болон олсон ашгийг 5 сая долларын зөрүүтэй хилээд 100,000 төгрөгийн үйлчилгээний эрх хожих боломжийг кино сонгуулийн нэвтрүүлгийн дундар та бүхэнд өгч байгаа. Байна уу танд өдрийн мөн төргий? Тийм байна. Need for Speed кино сонгох гэсэн. За баярлалаа. Санал Асуултанд хариулаарай. Асуултын мэдгий. Мэдгүй буудахгүй юу? Зөв таачих юм байна. За за. За. За их баярлалаа. За их баярлалаа. За ингээд найруулагч маань та бүхэн трейлерыг үзүүлнэх. Хойлоо эндээс бас Монгол өөрсдийнхөө ойлгосон хэрэг тийм ээ. Зарим киног нь бол одоо чинь битээр үзье. Одоо чинь Gravity-г бол үзэж амжаагүй байгаа. А Taken 2-ыг бол ерөнхийдөө бол бараг л үзсэн шах. А Need for Speed-ийг миний хувьд бол үзсэн. Би бол үзэж амжаагүй байгаа. Нээлттэйх нь өдөр өргөө кино театрт үзэж байлаа гэж. Үнэхээр юм сэтгэл хөдлөсөн сайхан кино бол харагдсан. За одоо ингээд Gravity киноны хэсгээс гарч ийн. Задгай сансар зардгай орчинд ингээд сансрын хөлөг сүрэлд орж байгаа. За ингээд энэ дотор ажиллаж исэн хоёр сансрын нисгэгч одоо ямархуу байдалд орж болох вэ? Gravity гэдэг мань өөрөө татах хүч гэсэн кино. Одоо дэлхийн татах хүч гэсэн үг. Тэгээд одоо жүжигчин Сандра Баллок зам жүжигчин Жорж Клууни нарын хамтран тоглосон. Мэдээж сансрын нисгчдийг одоо сансарт нисгэхээс өмнө маш олон бэлтгэл сургалт хийдэг байх л та. Мэдээж хийдэг. Гэхдээ ийм нөхцөлд байдал аваар ослог гарсан тохиолдолд энэ хүн яаж өөрийгөө авч гарч амьдүлдэх нь гэдэг бас маш өндөр сонирхолтой. Тий, тэр бол одоо асар сонирхолтой. Надд бол л жигтэйхэн сонирхолтой санагдаж байгаа энэ кино бол. Inception гэдэг кино гарч ирсэн энэ үеэр. Тий, Leonardo DiCaprio-г тоглосон тий. Тэгээд энэ Gravity өөр чинь юу юу вэ? Хит хитэн кино. Ерөнхийдөө 1 2 дугаар байрны 1 2 3 дугаар байрны ингээд оролцоод BB-нийг ингээд бокс хийсэн бол тий. Ер нь дээр дэлхийн киноны хэр чанартай болсон болоогүй гэдгийг бол бокс офисоос бол шууд хараад мэдчихвэл боломжтой. Тэр зэрэг одоо та бүхний харж байгаа чинь задгай сансарт ингээд хайчхан мэдхгүй явж байгаа энэ бүсгүй одоо цочхом яах болоо гэж. За ингээ одоо ингээ зөндөл олон юм болж байгаа юм л да энэ дээр одоо. Тэгээ эцсийн бүлэгт яасан байх нь вэ гэдэг шиг тийм ээ. Сонирхолтой. Үнэхээр яалтч харахгүй асар сонирхолтой. Үзүү штэ үзмээр. Бид нар хизээ нэгэн цагт сансарт нисчих юм билүү яаж мэдв. Тийм одоо энэ киног одоо аль төрөлд нь хамааруулах вэ киноны? Энэ зөгнөлт кино. Тийм зөгнөлт. Тийм зөгнөлт тэгээд adventure буюу одоо адлын явдалт гэсэн төрөлд хамаарахтал байх л да. За одоо ингээл амхандал сансрын хөлөг тэнд одоо цан сүрэл байгаа зүгт ингээл юусэн.
мэдээж хэрэг энэ нөгөө замаасаа гарцсан самсрын хөлөөд ямар л ойлог байв гэж тэ тийм ээ. За тэгээ Warner Bros компани зохион бүтээж Alfonso Cuarón-ы найруулсан энэ хүү киног та бүхэн трейлерыг харлаа. За ингээд өнөөдрийн хамгийн сонголт их олон саналыг авч байгаа. Need for Speed. За Need for Speed төрлийн тийм одоо энэ залуу одоо энэ алхаа явж байгаа энэ залуу өөрийнхөө хотод одоо нэг гараж ажилуулдаг энэ залуу байна. Одоо зөвхөн авто гараж шүү дээ. Машин засвар гэсэн байна. Машин засвар шүү дээ. Одоо манхны одоо авто агрегат кузов засвар ажилуулдаг юм шиг байгаа юм. За тэгээд тэр агрегат кузов засвар ажилуулдаг залуу маань өөрөө уралддаг багтай. За тэгээд энэ дээр бас одоо нөгөө хууль бус уралдаан олон янзын уралдаанууд бооцоотой уралдаанууд оролцож өөрийнхөө хувь тавилан хайр дурлалаа ам амьдралаа өөрийнхөө тэр мөн жижигхэн ч гэсэн гараж тийм орлого олдог тэр зүйлийг аврах гэж асар олон зүйл тэмцэлдэм бол. Эцсийн бүлэгт нь тэр одоо өөрийг нь одоо аргагүй байдалд оруулж байгаа хүмүүсийг одоо яг одоо энэ хүмүүсийн харагдаад өнгөрсөн тийм цагдаа нарт одоо баригдахаас өөр аргагүй болгож ингэж ийм байдалд оруулаад энэ кинод өсдгийг. Ерөнхийдөө бол би энэ киног үзчихээд одоо энэ акшн төрлийн одоо ийм киног бас ингэж хүний сэтгэл хөдлөж уурмаар бас хийж яаж чадчихна гэж бас одоо холливуудынханд бол уур урсан гэх юм. Одоо үнэхээр одоо үнэхээр гоё кино Need for Speed бол ялтж байхгүй өнөөдрийн кинонд бол одоо өрсөлдөхөөс арга байхгүй. А 2015 оны 3 сарын 14-нд Америкийн кино театруудаар анх гарч эхэлсэн. За ингээд Taken 2 а боёвик кинонд дуртай, боёвик төрлийн кинонд, акшн кинонд дуртай. За баг зэрэг энэ киноны одоо Taken 2-ын тайлбар дээр бол трейлер гэж зааж өгсөн байна. А гэхдээ энэ дэр бол одоо тийм аимшигтай нэг хүчрхийлэл бол нэг сүртэй гараад идэггүй. Ерөнхийдөө одоо энэ залуу 1-р анги дээр охноо хулгайд алдсан болоод 2-р анги дээр тэр одоо нөгөө Албаны мафийн нэгэн толгойлогч тэр хин гэж байгаа юм л та. За Марко гэж байгаа юм. Тэр Маркогийн Марког алснараа тэр Албаны мафийн одоо маш том толгойлогч алан хядагч Мурад Хоша гэдэг одоо ийм нөхөр хүүгийн хөшөөг амж тангарагласан байгаа юм л та одоо. Оршуулган дээр. За тэгэл одоо энэ арабын шейх тэр одоо арабын шейх за тэгэл энэ Албаны мафийн одоо олон янзын гэмт бүлэглэлүү за тэгэл түүний өнгөр экс ихнэр Ленор болон одоо түүний охин Ким гихмит энэ хүмүүс асуудал өртснөөр за энэ Мурад Хошагийн одоо энэ дарангуйлаас хэрхэн аварж гарах вэ гэдгийг лайм нисэн маань бидний өрдөс тэнцэлтэн конференц сонирхолтой одоо би одоо энийг үзэж амжаагүй сая зүгээр яг энэ тайлбар дээрээс нь харахад бол тэгж чадан ядан одоо орчуулж уншиж байна. За ямар ч хэлсэн Taken 1 бол хүн болгоны зургийн урдаас ууж чаддаг штэ. Тий, тий. Одоо яг яах вэ гэхэл хүлээлттэй тий. Бараг л чочхон хоолгүй л байдаг штэ. Тэгэхээр Taken 2 бол мэдээж хэрэг тэрийгэ давсан л байж таараа. Холливуудын болон энэ гадаадын одоо энэ Британи киночд бол эхний ангиас муу болсон кино хийнэ гэж байдаггүй штэ. Зөв манайхан ч л одоо жоохон нэгдүгээр ангиас жоохон муу болгоод хийгээд байгаа бол та бүхэн бүгдээрээ мэдчихэж байгаа. А Памагитын нам гэдэг кино гарч одоо хувьсгал хийжсэн тийм ээ. Нэгдүгээр анги нь бол яах яаггүй хувьсгал Монголын кино урлагт хувьсгал хийж асар гоё кино гарсан. А 2-р анги 3-р ангиа яваад ирсэн чинь одоо ер нь хүн үзэхээ байсан гэдэг шиг. А гадаадын уран бүтээлчд бол ийм зүйл хэл хийнэ гэж байхгүй. За тийм манай байгууллагатай хамт ажиллагаатай Сүлд Синема. За ингээд ерөнхийдөө бол нэвтрүүлэг маань өндөрлөх бол тийш хандж байгаа. За оролцогчд холбогдож явах шиг байна. Бану өдрийн мэнд хэрэгээ. Аа байна мэн танд. Энэ өдрийн мэнд хэрэгээ санал өгнө. За санал өгөөрэй. Тэгээ оролцогчд маань бас өөрсдийнхөө утасны яриаг өөрийнхөө яриаг шууд Taken 2. За Taken 2 дээр хоёр санал авлаа. Асуулт нь хариулах уу? Асуулт нь ба. Тэг. Аа, арай тэр үү. За. Ас
Асуултаа сонссон уу? Асуултаа сонссон мэт. 200 сая доллар үстэй. За 230 сая доллар ашигтай. За. Байж болох хөлбөр. Гэтэ арай л жоохон зөрүүтэй байлаа. Дахиад холбогдоорой. Зөрүүтэй байлаа. Дахиад холбогдож болно. За, тэгээд ерөнхийдөө бол Франц, Англи, Америкийн уран бүтээлчид энэхүү Taken 2 гэдэг киног хамтран бүтээсэн. За, Их Британд бол төрүүлж нээлттэй хийсэн гэж бодохоор мэдээж хэрэг одоо. Баяр хүргэе өдрийн мэнд хэрэгэ. Аа байна. Хоёр дахь кино за. Байна байна. Санлаа. Санлаа өгөөрэй. Хоёр дахь кино. Need for Speed тийм ээ? Тий. Зя. За, асуултанд хариулах уу? Асуултанд хариу. Зя. За. Карин сая. За 50 саяар бүтээд 74-ийн ашиг болсон. 70 долларын ашиг болсон мүлээ. 100 сая. За харамсалтай байлаа. Харамсалтай байна. За энэ бяцхан оролцогч юм чинь ганц боломж олгочихгүй яг дахиад нэг хөлбөр хэлэх боломж. Бол бас төхөөлөө те. Тий, төхөөлөөд. За дахиад нэг хөлбөр хэлэх боломж олгоё. Май. Бүтсэн нь тийм ээ. Үгүй. Олсон ашиг нь. Бүтсэн нь нэг жанр сай. За. Тэгэхээр нэг олсон ашиг. Гарим уу? Май. Тас май юм уу? За. За, бүр муурыг туулчих явчлаа. Бүр тийш яваад өглөө үгүй. Зүг тийшээ зөөлөх болов гэж бодсон тийм ээ. За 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 ямар ч гэсэн дахиад холбогдно үстэй. За ерөнхийдөө бол манай эфирийн найруулагчдын манай эфирийн албаныхны дэвш санд дэвшүүлж байгаа саналыг бас хүлээж авмаар санагдаж байна. Ер нь кино сонгуулийн нэвтрүүлгийн дараа дараагийн дугаараар болох теэр 10 кино өрсөлдүүлдэг тийм ээ. Тий. 10 кино өрсөлдүүлдэг. 10 киноноос за нэг 2-ын ч юм уу. 3-ын ч юм уу гаргадаг. 3-ын ч юм уу гаргадаг. Хамгийн өндөр санал авсан. Тий. За өнөөдрийн хувьд бол өрсөлдүүлж байгаа 3 кино гуруулан энэ гаргая. А гэхдээ хүмүүс үзэх боломжтой ялангуяа энэ өдрийн цаг одоо цагаар бол хүмүүсийн хамгийн их олон санал авсан киног нь гаргах чий гэж. Тэгээ өнөөдрийн хувьд бол анхны дугаар учраас 3 кино гуруулан нь гаргах чий гэсэн. Аа ийм бодолтой байна. За тэгээд нэвтрүүлэг дууссаны дараа манай телевизтэй хамтран ажилладаг байгууллагууд болон өдөр тутмын зарын хүлэн авч үзээд дараа нь кино хүлэн авч үзэх боломжтой. Байна уу тэнд өдрийн мэнд төргий? Аа байна байна. Оо баярлалаа. Тайлх сүйтийн төргий. Баярлалаа. За хойлтхан Хайтх кино. За Need for Speed. Need for Speed. За та асуултанд хариулах уу? Айн асуух боломж боломж юу штэ? Би дөнгөж хайж байсан л да. За. Тэгээд Утсаарийн юу яасан юм бэ? Тайлбарлаа хүмүүстэй хүргэсэн юм уу? Тий, асуултаа дахиад хүргэж болно болно. Тий, ерөнхийдөө бол асуулт маань юм байгаа. Tekken 2 гэдэг энэ кино бол нийтдээ хэдэн сая доллараар бүтээн? Хэдэн сая долларын ашиг олсон бэ гэсэн юм хоёрхан асуулт байгаа юм. Тэгэл энэ хоёр тоог 5-аас за 5 сая долларын зөрүүтэй хилцсэн байхад бол дээш дөшөө. Тий, сүлт синема 235-аар. 235-аар. Аа. Бүтээд? Залсуулаад. Аа. 370 болсон. 235 370. Ингээд жоохон зөрөөд байна та. Жоохон зөрөөд байна та. За. За. Гэхдээ тэгээ дахиад боломж олох гэж байх чи тасалчих юм. За яах вэ? Бусд хүмүүс боломж олоход тийм ээ. Бүтсэн ашиг нь жоохон ихлээд байна л гэж хэлээ тийм ээ. Тийм бүтсэн ашигийг л хэтэрхий ихлэх гээд байна. За ер нь бол олсон ашигийг бол хүмүүс бол нэлээд төхүүлээд байна. Ерөнхийдөө тийм тийм хоёр чихүү их төхүүллээ. Хоёр чихүү их төхүүлсэн. Нэг бяцхан оролцогч саяны хүн ч гэсэн бас нэлээд төхүүллээ. Бүтсэн одоо төсвийг бол хараахан сайн хэлж нэрийг хэлж чадахгүй байна. За ингээд үнсэндээ нэвтрүүлэг өндөрлөлттэй шиг хандж байгаа. Одоогийн байдлаар бол Need for Speed кино бол яахын аргагүй. Зөвхөн утсан дээр гэхэд бол 7 санал. 7 саналтай. Нийтдээ 11 хүн бол бүтснээс 7 санал гэдэг бол маш өндөр санал байна л да. За дахиад нэг оролцогч шалбагдаж байгаа шиг байна. Байна уу танд энэ өдрийн мэндийг хүргэе. Байна уу? Байна уу өдрийн мэнд. Өдрийн мэнд. Байна уу? Байна. Сонсчин. Need for Speed. За.
санал асуулт нь хариулах уу? За тийг. Бүтсэн орлого 50 сая нийт олсон орлого нь 200 сая. За бас л харамсалтай байлаа тийм ээ. Харамсалтай байлаа. Нилээ хол зөрчлөө. За тэгтээ ямагцсан холбогдсон дэх баярлалаа. За баярлалаа. За ингээд ерөнхийдөө бол Facebook page-нээс харахад бол Need for Speed кино ч гэсэн бол тэргүүн байранд явж байна. Энэ ерөнхийдөө бол тасрал алга болчих. Тийм учраас бас оролцогчтой нэг одоо чилээлгүүгээр тэгээ энэ оролцогчтой холбогдсон. Энэ оролцогчийг холбогдоод адстан манд тодорч юу юм байна. Гол нь адстанаа түлээгээд байна л та тийм. Адстан бас тодорхойлцмоор ах юм. Байна уу энэ өндрийн мен төргээ? Аа байна. Аа за. За. За, асуултанд дахиад хариулъя. Дахиад хариулъя. За. Асан ашиг жоох нэмэлтээ. Маш жоох нэмэр энэ. Тий, жоох зоригтойхон нэмэдэг. Нэмэдэг, нэмэдэг. Одоо бол бүр адсан дотроох гэж. За, за сүүлийн ганц хөвлөр. За харамсалтай байла. За их л дэмжлээ. Их л дэмжлээ. Дэмжээд дэмжээд явахгүй маа гэдэг шиг л боллоо. За тэгээд киного үзүүлээ дээ. Тэгээд Taken 2 гэдэг кино маань бол нийтдээ 43 сая доллараар бүтэж 376.1 сая доллараар долларын одоо ашиг олсон. Ийм кино байгаа. 370 гэж хүмүүс 370 гэж хүмүүс нэлээд өгөөлсөн. Гэвчих одоо аль нэгэнд буруул болчиход исэн л та. За 50 саяар бүтээд 370 гэсэн бол баг бид нар авчхаар байлаа. Энэ бол тэгээд за яг хаа тэгтээ дараа дараагийн нэвтрүүлэгтээ бас манай сүл синемагийнхан мэдээж хэрэг байнгын хамтран ажиллана. Та бүхэндээ 100,000 төгрөг, 50,000 төгрөг, магадгүй 50,000 төгрөгийн ч гэсэн шагналын эрхийг өгөх боломжтой. Тэгэхээр манай нэвтрүүлгээр гадаа манай телевизээр үзэж амжаагүй нэвт кинонуудаа та бүхэн бас сүл синемадаар очиод хүлэн авч үзэх юм боломжтой. 600 гаруй одоо HD Монгол орчуулгатай ийм киноны сонголтоо их боломжтой шүү. За ингээд ихэнх үзэгчдээ баярлалаа. Кино сонгол нэвтрүүлгийн анхны дугаар амжилттай болж өндөрлөө. Өнөөдрийн нэвтрүүлэгт өрсөлдсөн 3 киноноос Need for Speed кино тэргүүн байр шалгарч өнөөдөр ямар ч ялалтыг байгууллаа. Ялалтыг бол байгууллаа. Тэгээд манай эфирийн найруулагчдын зөвлөсөн ёсоор өнөөдрийн хувьд бол 3 киногаа гурвангын гаргана. Дараагийн дугаараас бол 10 киног өрсөлдүүлээд одоо өндөр саналтай 3 киногонд гарна гэсэн саналтай бол байгаа. 3-ыг гарах уу, 2-ыг гарах уу? 2-ыг гарах уу ч юм уу, тийм ээ. Гэдэг байдлаар. За, за, за их баярлалаа. Тэгээд ихэнх үзэгч та бүхэндээ баярлалаа. Кино сонгол нэвтрүүлэг өгөр өндөрлөж байна. Хэсэгхэн хугацааны зар рекламыг хүлээн авч үзээд өнөөдрийн кино сонгол нэвтрүүлэгт ялт байгуулсан доороос нь гарах уу, дээрээс нь гарах уу? Харин одоо доороос нь гарах уу, дээрээс нь. Одоо хүмүүс олон холбогдсон чинь дээрээс нь гаргаж таарах байлгүй л дээ, тийм ээ. Need for Speed киног төрүүлж гаргах гэхтээ. За, ингээд ихэнх үзэгчтэй хэсэг хугацааны зар реклам түүний дараагаар Need for Speed киногоо хүлээн авч үзцгээе яа.